Хүйтний улирал ирж халаалт галлага эхлэнтэй холбогдуулан ахаван гал түймрийн гаралт улсын хэмжээнд ихсэх хандлагатай байна. Ийм дэргэнд та өөрийн болон бусдын аминаас эрүүл мэнд, эд хөрөнгөнд учирч болзошгүй эрсдэлээс устан сэргийлж, халуун үнс нурмыг ил зайтгай асгахгүй байх, үнс нурмыг таглаа бүхий зориултын саванд хийж хэвших, гэр орондоо зул хүж лаа дэн асаахдаа галын аюулгүй байдлыг хангаж хяналтгүй орхихгүй байх. Шингэрүүлсэн шатдаг хийгээр ажилладаг тулга цухыг ашиглахдаа аюулгүй ажиллагааны дүрэм журмыг баримтлах, эвдрэл гэмтэлтэй зориултын бус цахилгаан хэрэгслийг ашиглахгүй байх, гараж ил зогсоолд автомашинаа байрлуулахдаа галын аюулгүй зай хэмжээг баримтлах, бага насны хүүхдийг харгалзах хүнгүйгээр гэрт нь цоожилж үлдээхгүй байхыг онцгой байдал ерөнхий газраас анхааруулж байна. Гал түймрийн аюулаас урьдчилан сэргийлцгээе.